юм тоо зүйлтэй тэрийг гаргасан байна. Өнөөгийн нөхөн хангалттай байдлыг үлдээж байгаа юм. За 50 цагийн орон тоогоор 100% нөхөн хангалт нэг жилийн хугацаанд 16 давхар хүртэлх 160 айлын 9600 метр гинх нийт 47738 метр гоо бүхэлдээ хэлхий үүсгэх бүрэн боломжтой энэ нөхөн хангалт 100% хэлцээ үед бүхий барилга бүхэлдээ айлын дур төсвийн боловсрол хүчин чадалтайгаар зургийн баг манад ярилцж байна. А өргөө мэрэгжил гэж байсан бол хамгийн одоо өндөр гүйцэтгэлтэй ажил маань бас сүүлийн 10 жилийн барилга бүсэл засварлын үйл ажиллагааны зардлаас 321 сая төгрөгөөр төлөвийг маань энэ задрагын үсгийн байрыг 13 онд 3 давхар хөтлөлтийн ажлыг хийж үзсгэсэн. Соёл